За, сайн байцгаана уу, ингээд өнөөдөр Дэги хоёр нийлээд AI-аар нь дуу хийхээр оролдох гэж байна. За, хай Дэги. Дэги нэг санаа хэл дээ. Ямар дуу бичвэл зүгээр байна? Монголын нийгэмд тааруулсан гоё дуу байна уу? Music style гэнэ. Найз гээд ер нь хит болох магадлал өндөртэй л байгаа те. За, одоо тэгвэл create гэдгийг дараад өнөр яг юу гарах юм. Энийг монголоор ойлгож байвал бүр гаргал те. Яг бүр монголоор дуу зохиочвол бүр гаргал. Нэг дууг ер нь хэдэн минут бичдэг яг бодит хүн. Энэ бол ингээ 30 секундэд нэг юм ямар ч талаасан гаргаал өгөл. Ер нь бол ингэж байгаа юм байна шүү дээ. Яг энд бичсэн байгаа үгийг л дуулах юм байна шүү дээ, тэ. Гоё орж ирж шүү дээ. Мэр монголоор чадахгүй байх гэсэн чинь бас монголоор лаад юм байна, тэ. За, тэгвэл энэ дээр байгаа шүү. ChatGPT өөрийнхөө screen дээр гаргачлаа. Чамд харагдахгүй юм магадгүй. За, тэгээд надад дандаа юу гал prompt юу оруулвал зүгээр юм тэ. Дууны үг бичиж өг. Утга агуулга нь. За, би crush луугаа юу гэж бичсэн гэсэн бэ? За, мань ингээд надад дууны үг бичиж өгөө. Утга агуулга нь болохоор би crush луугаа чат бичээд ичсэндээ утсаа өөрийнхөө өрөөнийхөө хана руу шидчихлээ гэдэг утгатай. За, prompt-ийг өгсөн. Би яг монголоор яг үнэндээ ChatGPT л ингэж аймар олон prompt юм бичиж үзээгүй. Тэгээ монголоор ямар response явуулдгийг нь бол сайн мэдэхгүй байна. Гэхдээ энэ монгол хэл ойлгоод л хайд юм байна те. За, ингэж байна. Дууных нь нэр заяа. Шидсэн утас зүрхний дурсамж гэж шүү дээ. За, мань одоо буцаад суунаа руу орлоо шүү. За, энийг copy-доод орлоо. За, тэр одоо чамд харагдана гэсэн үг. За, буцаад Suno руу орж ирээд саяны үгнүүдийг тавьчлаа мэн. За, дууных нь үгийг харж байна уу? Би crush луугаа чат бичээд эцсэндээ утсаа өөрийнхөө хана руу шидчихлээ. Тэнгэрийн дор уйдгар сэтгэл минь шатаа. Чиний дурсамжинд би дахиад сэргийж байна. Дахин сэргийж байна гэж. Ямар аймар гүн утгатай. Аймар нэртэй шүү. За, бүм, кабум, кабум. Одоо төсөөлдөө ийм нэртэй дуу гаргаад нөгөөд нь хит болоод сая хандалт мандалттай болж байна гэд. Галзуу галзуу. За, ямар ч лсэн нэг юм гарчлаа. Шидсэн утас зүрхний дурсамж. Йоо, ямар аймар юм вэ? Харсан уу? Энэ Монгол дуучин шиг босч бүр. Тийм ээ тий. Энэ бүр гэхдээ алах юм байна. Үгүй, хоёулаа баг ингээд нэг цомог хийгээд upload хийгээд дараа нь AI AI гэдэг нь. 10 дуу хийчихэд бүр ингээд бараг Монголын бараг 90% дуучдаас нь илүү босох юм. За, дахиад нэг хипхоп дуу сонсч үзье. Энэ яг гоё босч тий. За, Монголын одоогийн нөхцөл байдлыг шүүмжилсэн хипхоп дуу босгох уу?. Монгол дууны үг, хипхоп дууны үг бичиж өг гээд. Үг бичиж өг. Гадаа хүйтэн байна. Түгжээ их байна. Би ууртай байна. Бухимдаж байна. Найзууд Таиланд яваад байна. Би явдаггүй. Монгол утаатай байна. Ер нь л юу гэх вэ? Арга байна. Дууны нэр нь аргуу байна гэж гоё юм те. За мань яачлаа. Generate-лээд Suno дээр оруулаад ирлээ. Гэхдээ аймар юм шүү дээ. Бүр bridge, bridge, давталт, мавталт, outro, intro эдэргээ бүгдийг ингээд тус тусд нь яг дуу шиг гаргаад өгдөг юм шүү дээ тий. За энэ дээр Mongolian hip hop. За тэнгүүтээ дууных нь нэрийг болохоор аргуу байна гэсэн байсан шүү дээ. За энэ гал гарах. Дууных нь үгийг жоохон сонсч үзэх үү. За гадаа хүйтэн байна, түгжээ их байна. Би ууртай бухимдаж байна. Найзууд Таиланд яваад байна. Би яг энд үлдэж замаа барьж байна. Гадаа хүйтэн байна, амьдрал мөсөн шүү. Сэтгэл дотор гал асаад жарган дундуур бөөн. Түгжээнд ширүүн асуудал тойрсон хайр ба үнэн хоорондоо би ганцаардсан. Өдрийн нар чинь хүйтэн ч гэлээ. Гэвч дотоод минь дулаан чамайг санаад гэрэлтэнэ. Найзууд салхинд адал явдал руу зугтаж би өөрөө замаар зүрх минь үнэндээ эргэж гадаа хүйтэн байна, би их түгжээ их байна. Би ууртай бухимдсан өвдөлтийг тулнаа. Монгол утаатай ер нь л аргуу. Энэ зам дээр амьдрал минь үлгэр үнэн. За 3 2 1 бүр 1. За хамгийн эхний аргуу байна. За lyrics гаргач. За Монголын номер 1 хипхоп дуу аргуу байна. Гадаа хүйтэн байна, түгжээ их байна. Би ууртай бухимдаж байна. Найзууд Тайланд яваад байна. Би яг энд үлдэж замаа барьж байна. Гадаа хүйтэн амьдрал мөсөн шөнө. Сэтгэл дотор гал асаад жарган дундуур бөөн. Түгжээнд ширүүн асуудал тойрсон. Хайр ба үнэн хоорондоо би ганцаардсан. Өдрийн нар чинь хүйтэн ч гэлээ. Гэвч дотоод минь дулаан чамайг санаад гэрэлтэнэ. Найзууд салхинд адал явдал руу зугтаж би өөрийн замаар зүрх минь үнэндээ эргэж. Гадаа хүйтэн байна, түгжээ их байна. Би ууртай бухимдсан өвдөлтийг дулаан. Монгол утаатай ер нь л аргуу. Энэ зам дээр амьдрал маань үлгэр үнэн. Тэрлэндийн мөрөөдөл найзууд минь явж би өөрийн тэвчээр мөрөөдөө барьж. Шинэ цагийн дуу хуучин дуу сэтгэн өөрийгөө олохоор өнөөдөр дахин шидэн. Өдөр гэхдээ дотоод минь дулаан орсолдон дүүрэн дэлхийд би ганцаардан ганцтай. Өргөдөл дүр бүхтэл дотор амьдрал шившимшлэг аргуу нэр нь бичсэн зүрх маань гинжин түү. Хэтэн рултул доторч дотоод галасан өөрийн замыг барьж мөрөөдөлөө даган явна. Хүмүүс тусдаа гэхдээ сэтгэл маань хуваа аргуу зам балхан бидний дүрс шинэчилнэ. Гадаа хүйтэн байна, түгжээ их байна. Би ууртай бухимдсан өвдөлтийн дулаан. Монгол утаатай ер нь л аргуу. Энэ зам дээр амьдрал маань үлгэр үнэн. Вүү. Хөөе. Гэхдээ энэ тахилт хэсэг байгаа. Энэ бүр яг хит дуу шиг сонсогдоод байгаа юм, бүр нэг тийм нэг би бүр энийг дуулчмаар санагдаж байна. Гадаа хүйтэн байна, түгжээ их байна. Би ууртай тэргээд энэ бүр энэ хэсэг нь бүр аймар зэвүүн орж ирдэг. Энэ хөөе нэрээ шүү Монголын бараг 90% артистуудаас намаагүй тэр дуу хийж штэ. Нээрээ нээрээ. Тэр нэг топууд энэ бол барахгүй. Гэтэл одоо тэгвэл нэг арай утга учиртай дуу муу өгч үзэх үү яах вэ? Хайрын дуу муу бичүүлэх үү? Монголд ч хайрын дуу ч алаад идэг үстэй. Юу байвал сонирхолтой. Йоо, тэгэхдээ бүр ингэ бүр цомог бичмээр санагдчихлаа.